Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурал 2020 оны 1-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж, эцсийн хэлцүүлэлт бэлтгүүлэхээр хууль 100,000 орон шилжүүлсэн билээ. Хууль 100,000 орон 2020 оны 1-р сарын 21-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийж, төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр нэр томьёо үг хэлэг дэс дараалал бүтэц найруулгын шинжтэй засварыг төсөлд тусгасан бөгөөд нэгдсэн хуралдаанаар анхны хэлцүүлэг явуулах үед хуралдаан дараалагчаас өгсөн чиглэлийн дагуу Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-2-1 заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр дэмжигдсэн саналыг төсөлд тусгасан эцсийн хувилбарыг хувилбарын төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ Монгол Улсын Хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай, захиргааны ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, тогтоол хүчингүй болсон тооцох тухай Улсын хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаар танилцуулах зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, болдгшонд баярлалаа. За, ажлын хэсгээ танилцуулъя. Бямд орж хүний эрхийн үндэсний комиссийн дарга, сайн зориг хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн болон газрын дарга, Тунгалаг тамир хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн ам хөгжлийн газрын дарга, Алтан